Эргэн та ойхэрийн түмэр гархаас урдсан сэргийлэхийн тулд юуг мэдэж байх ёстой вэ? Асаасан гал, шүтэнц, татсан тамхиа бүрэн унтраах, ил задгаа гал түлхгүй, татсан тамхиныж, шүтэнцэг ил хаяхгүй байх. Урайшилдэгтэй салхишурахтай үед үнс нурмаа, ухсан нүх, тагтаа битүү саунд хийж занших, хавар номрын үлдрэлт өвсэгтэй газраар автомашин, мотоциклтэй зорчихгүй байх. Машин техникийн утааны янданг оч баригчтай болгох. Насанд хүрээгүй хүүхдийг түмрийн аюултай үед ой хэрт шүтэнц асаагуртаа явуулахгүй байх. Иргэн айл өрх бүр гал түмэр унтраах багж хэрэгсэлтэй байх. Түмэр гарсан тохиолдолд онцгой байдлын аль болон орон нутгийн засаг захиргаанд яаралтай мэдээлэл. Түмэр унтраах ажиллагаанд иргэний үүргийн дагуу оролцох үүрэгтэйг анхаарна уу.